өдрийн мэнд хөрөнгө ирэх юм үзэгчтэй MZ-с үзэгчтэй орхиндээ лав гаргийн яг энэ цагт бэлтгийн хөрөгдөг Монгол Монголын хайрлын нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болж байна. За өнөөдөр бид студидтэй зочноороо ярилцах сэдв маань Улаанбаатар марафон 2022 олон улсын гүйлт. За энэ сэдвтэйгээ холбогдуулаад HIPE-ийн гүйцэтгэл захирал Наранбат, за нийслэлийн эрүүл мэндийн газрын орлогч дарга Отгон Болнарыг урьсан байна. Өдрийн мэнд хөрөнгө. За мэдээж Монгол Монголын хайрлыг хилцүүлэх нэвтрүүлэг маань ерөнхийдөө тодорхойлсон нийгэмд хэрэгтэй, за иргэдэд хэрэгтэй мэдээ мэдээлгүүднээс бүхэл төрлийн салбарын чиглэлээр сэдвэр явагдаг байгаа. За Улаанбаатар марафон 2022 олон улсын гүйлтийн тэмцээн маань эхлэхэд одоо ерөнхийдөө хэдхэн өнөө үлдэж байна. Тэгээ мэдээж эрүүл мэндийн талаас, за энэ удаад мэдээж цахим шилжснээрээ бас илүү давуу талтай байгаа гэдээ мэдээллийг өгөхөөр зочид маань ирсэн байгаа. За тэгээд марафоны хувьд бол за ялангуяа ковидын хугацаанд Улаанбаатар марафон 2 жил хугацаанд завсарлалаа. За иргэн ирлээ. За гэхдээ нөгөө андергид маань спортын тэмцээн оролцоонд оролцох маш их хүсэл эрмэлттэй. Спортын нэг үгээр хэлбэл тэмцээнээр цангасан байна. Тэгэхээр одоо яг эрүүл мэнд бие организмынхаа хувьд хэрхэн бэлтгэлээ хангах вэ? Хувийн бэлтгэлээ. За тэгэхээр нийслэлчүүдээ энэ сар өдрийн мэндийн хөргийг өрөнд 7 цаг ирж байна. Бид андергид нийтийн пандемиар спортын арга хэмжээ бас өнгөрөх 2 жилийн хугацаанд явагдаагүй. Тэгээд төсөн хүлээсэн хүлээлт бол их байгаа иргэдийн дунд. Тэгэхээр нийслэл мэндийн газрын хүлээх өөрөг бол энэ төр маш том тодорхой байгаа. Нийслэлийн засгийн даргын 2022 оны 4 сарын 21-ний өдрийн 546 дахь цагчтай нийслэл мэндийн газар өөрөг оролцоотой оролцож байгаа маань. Тэгэхээр нийслэл мэндийн газрын даргын А23 дахь захирамж байгаад энэ олон улсын марафон 2022 оролцогчдод эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх юм газрын даргаар тушаал гарсан. Тэгэхээр иргэдтэй маш ойлгомжтойгоор хэлэхэд юу юм гэхээр та бүхэн 2019 онд хамгийн сүүлд зохиогдсон. Тэгэхээр 2022 оны энэ тэмцээн бол өөр мэт хараа. Тэгэхээр өнгөрөх 2 жилийн хугацаанд цар тахлын юм чамгүй хүн нөхцөл байдал манай иргэд ба зарим нэг удаа, зарим хоёр удаа энэ халдварыг авсан юм иргэд байгаа. Тэгэхээр та бүхэнд юу юм гэхээр хамгийн эхлээд газрын даргын тушаал төр нийслэлийн дүүргүүдийг үүргэжүүлсэн эрүүл мэндийн төвүүд гол цаана хөгжлөлтийг хангаж ажиллана. За энэ дэр юу гэхээр иргэн та хамгийн өөртөө ой байрлал өрхөн эрүүл мэндийн төвдөө эрүүл мэндийн төвүүдийг хамгийн шатны үзлэх тамартад гүйж болох хэсгээсээ эмчилгээ, эмчээсээ зөвлөгөө авах нь чухал. Мэдээж бас иргэн та өөрийнхөө бие байдлыг мэдчихэ. За эрүүл мэндийн талаас зөвлөгөөд бол аль болох өөрөө хөгжлөлтийн цаг мэдээж иргэд маань өөрсөө сонгоно. Тэгээд хэрэгжлийн тамирчтай хувьд бол бэлтгэл ажиллагаа хийж байгаа иргэн таны богино зай тав гэдэг хүүхэд бол өөрөө бэлтгэл юу гэдгийг одоо нөгөө тасгал ажиллагаа гүйлтэй бол бас өдөр тутам багваар нэмдэг ч юм уу одоо бас чамгүй 10 хоногийн цай байгаа юм чинь миний хувийн бэлтгэлээ хангах нь чухал шүү гэж зөвлөв. За энэ удаад Улаанбаатар олон улсын марафон нь ер нь бол иргэд маань сошиал орчинд руу ялангуяа интернет цахим орчинд руу илүү шилжсэн. За цахим орчинд нэлээ өтөвтэй хэрэгтэй за төрөөлжлэгийг авдаг боллоо. За энэ утгаараа мэдээж Улаанбаатар марафоны одоо энэ жилийн онцлог бол HIPE application буюу одоо танаа яг одоо нэг компанитай хамтарч ажиллаж байгаа. За тэгээд ерөөхдөө бүртгэлийн хувьд бол цахимаар явагдаж байгаа. За танаа хамт олонны зүгээс энэ удаад одоо мэдээж зохион байгуулалтын асуудлаар нэлээ төлөвлөгөө зөвж болж байгаа. Зөө баярлалаа. Бид нэр нийслэлийн бинтэм спортын газарт санал тавиад тэгээд одоо бидний нийгмийн хариуцлагын үрэнд энэ олон улсын марафоны автоматчлал тавдаар бид нар хамтарч ажиллая гэсэн ийм одоо саналыг гаргасан. Тэгээд бид нар хамтарч ажиллаж байгаагийн хүрээнд бол нөлөөдгүй зүйлүүдийг хийж байгаа. Бидний хийж байгаа зүйл бол ийм автоматчлалтын асуудал. Манай HIPE application бол өөрөө төлбөр тооцооны Монгол банкнаас зөвшөөрөлт ийм application байж байгаа. Тэгээд бид нар марафон, UB марафон, цэг HIPE цэг юм гэдэг одоо бүртгэлийн платформыг бас өөрсдөө хөгжүүлээд би болгож өгсөн. Тэгэхээр иргэд энэ платформ руу ороод өөрийнхөө одоо мэдээллийг маш амар хэлбэрээр бүртгүүлээд тэгээд 5 км руу, 10 км руу, 21 руу, 42 руу гэдэг дээрээ сонголтоо хийгээд бараг нэг минутын дотор юм бүртгүүлэх юм болцоог бид нар бүрдүүлээд өгсөн байж байгаа. Мөн HIPE application-аа бас бүртгүүлж болно. Тэгээд одоогоор бас яг манай application-аа дэмжүүлээд 1500 гаруй иргэд бүртгүүлсэн байна. Тэгээд бид нар өмнөх статистикуудыг харахад бол нэг 45 орчим мянган хүн бүртгүүлээд 30 мянган орчим хүн гүйд гэсэн ийм судалгаа байгаа. Тэгээд эх өдрүүдэд энэ бүртгэл болсон нэлээд нэмэгдэх болов гэж ингэж бодож байгаа. За бид нар дахиад өөрсдийн зүгээс нь хөгжүүлсэн бас нэг одоо төсөл юу вэ гэхээр тэр бүртгэлийн суур платформ гэдгийг бид нар
хөгжүүлсэн байж байгаа. Тэгэхээр 14 оноос хойш анх удаа Улаанбаатар марафон, олон улсын марафон зохион байгуулж эхэлсэн юм байна лээ. Тэгээ 19 хүртэл 5 жил зохион байгуулагдсан, сүүлийн 2021 онд зарсан. Тэгэхээр өмнөх 5 жилийн одоо яг мэдээлэлтэй би одоо жишээлбэл Наранбат гэдэг хүн 5 жил гүйтсэн, 6 дахь жилээ гүйж байгаа. Тэгэхээр миний өмнөх одоо 5 жил гүйсэн амжилт рекорд мэдээллүүдэг одоо мэдээж бүртгэл бас байдаг баг. Тэгтээ амар хэлбэр байдлаар тэрийг бас одоогор бол харах болцоог байж байгаа. Тэгэхээр хайпээ юу ихлүүлж байгаа вэ гэхээр энэ жилээс эхлээд цааш цаашдаа олон 10 жил энэ системийн өөрөө ажиллана. Тэгээд энийг одоо нийслэлийн эрүүл мэндийн газар, биеийн тамирын газар, марафоны холбоонд ашиглаад дараа дараагийн бүртгэлүүд их амар болно. Тэгээд юм уу трак рекорд гэдэг юм үүснэ гэсэн үг болчихж байгаа юм. Тэгэхээр би жилийн дараа, хоёр жилийн дараа бүртгүүлэнгүүт өө Наранбат чи өмнө ингэж гүйжсэн мэн тэрийг би өөрөө харах юм болцоотой гэсэн үг. Тэгээд бүртгэлийн үед бол бид нар бидас энэ системийг манай одоо IT-ийн болсон учраас өөртөө хийсэн байж байгаа. За дараагийн нэг зүйл гэх юм бол бид нар олон улсын марафон гэж байгаа. Улаанбаатар марафон байна. Тэгэхээр олон улсад ямар байдгийг бид нар нэлээд судалсан. За тэнд нэлээд олон жилийн өмнөөс нэвтэрсэн байгаа технологи юу вэ гэхээр нөгөө чип жүлэх буюу тухайн нэгж тамирчны одоо амжилтыг нь хурдыг нь хэмждэг технологи гэж байна. Тэгэхээр урдаа энэ нэг одоо пад номер байж байгаа. Номерын ард нь бид нар RFID гэдэг юм мэдээлэл дамжуулагчийг суурилуулна. За тэгээ гараа барай болон явцын ийм одоо тодорхой зэвүүд дээр бид нар тэр хурд хэмжигч ийм матрасыг байршуулад өгснөөрөө одоо эхний одоо 3 км ч юм уу, эхний 5 км, эхний 10 км би ямар дундаж хурдтай гүйсэн бэ? Нийтдээ би ямар хурдтай гүйсэн бэ? За нийт одоо 41 км юм уу 21 км-т одоо тэр зайнда оролцож байгаа нийт хэдэн тамирчнаас би тэдд орж ирсэн байна гэдэг юм харах юм болцоог бүрдүүлж байгаа. За тэгээ бидний авсан мэдээлэлээр 2019 онд бас нийслэлийн бие тамир спортын газар маань бас гадны байгууллагыг урьж гадны технологиг авчираад одоо яг тухайн акшин тэр үедээ хэрэглээд буцаага өгөө явуулж ирсэн юм байна лээ. За бидний хувьд бол өөрсдийн хөрөнгө оруулалтаар энэ хүү хурд хэмжигч төхөөрөмжүүдийг бас оруулж ирээд байгаа. Тэгэхээр зөвхөн марафон гэхгүй энэ удаагийн марафон гэхгүй цааш цаашдын одоо Эрдэнэ марафон, Дархан марафон, Мөс марафон гэдэг юм уу мөн марафоноос гадна триатлон одоо уулын гүйлт, цан ч гэдэг юм уу те маш олон дуун ч гэдэг юм уу олон одоо зүйл дээр хэрэглэх юм болцоотой зүйлийг бүрдүүлж байгаа. Тэгэхээр манай байгууллагын үүднээс бол бас нийгмийн хариуцлагын үүднээс за тэгээд өөрсдийн одоо 100% хөрөнгө оруулалтаар бид бүхэн иймэрхүү спортын автоматчлалтын технологиг Монголд анх удаа бид нар оруулж ирээд технологийн түншээр хамтран эзэх юм болж байна. За үнэхээр гайхалтай бас баяр хүргэе. Тэгээд дүмэн сайхан бас дэлгэцэн дээр эфирийн найруулагчийн зүгээс үзэгч таахын Улаанбаатар марафоны олон улсын гүйлтийн маршрутыг харууллаа. За мэдээж жижиглийн Улаанбаатар марафон олон улсын гүйлтийн 42 км 195 м зам 21 км 95 метрт мэржлийн тамирчид оролцдог. За тэгээд ерөнхийдөө тун удахгүй одоо найруулагчийн зүгээс мөн одоо зай төрлүүдийг харуулна. За 2 жилийн хугацаанд ерөнхийдөө бол энэ ковидын халбар авсан иргэд маань за хөнгөн туссан ч бай, хүн туссан ч бай, дундаж бас туссан ч байна. Тэгээд эргээд нөгөө нэг хүмүүс маань бие махбод нарыг сэргийг үч юм уу дархлаа нуусан байдалтай ялангуяа одоо энэ сая энэ хаврын үйлрэлд бол том том үндэст өвчлөл их байла. Тэгэхээр яг одоо иргэд маань энэ Улаанбаатар марафонд яг оролцохдоо за аль зай төрөлд оролцвол илүү тохиромжтой бол та яг мэрэгчлийн үнэндээс ямар зөвлөгөө өгмөр вэ? Тэгэхээр иргэд манай хүн дээр өөрсдөө эрүүл мэндийн боловсрал маань өөрөө их чухал. Ягаад гэхээр ерөнхийдөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас энэ COVID-19 цард халуун хүчнүүдээр ямар зөвлөмж гарсан бэ гэхээр та COVID-19-ийн халдвар аваад хөнгөө өвдсөн бол 3 сарын дараа бие тамир спортын фонд хүүхэд тохиромжтой. А та үнэхээр хүнд өвчлсөн өвдсөн бол хүнд туссан бол шүү дээ. 6 сарын дараа та энэ марафон гүйлтэнд орох нь тохиромжтой гэж зөвлөж байгаа. За дээр нь бид нар одоо энэ 2 жил орчим ингээд бас нэлээд энэ бүхний спортын арга хэмжээ маань хөнгөлөлт байсан. Хардагд маань энэ жил бол бас өөрөстэй эрүүл мэндийнхаа тал дээр ялангуяа одоо энэ зэрэг сэтгэлийн өвчлөлийн архаггүй шигний өрсөлдөлттэй ч гэдэм үү те. Энэ эсвэл энэ ийм хүмүүс маань орохдоо бас өөрөстэй өөр богино зайд тийм үү 5 км-ийн зайд ч гэдэм үү. Та уралдаадгүй юм гэж биш юм. Марафон гэдэг зүйл нь алхаад явж болно, шөшөөд явж болно тийм үү. Өөрийнхөө бие тохируулаад за
дараа нь хэлхний зүйл нь гэхээр энэ бие тамир спортын зүйл дээр эрдэмтдийн талаас нь хэлэхэд бол ихээс хөвцлөлт чухал байдаг юм л да. Манайхан шинэ бие тамир хөвцч гэдэг юм уу, шинэ гутал өмсөд холгох хөдөл хөтлөөлгч гэдэг юм уу, нөгөө бидл нөгөө эрдэмтдийн талаас нь тусламж яриад байна те. Илтерч унахч гэдэг юм уу те. Тухайн өдөр цаг агаар ямар байх вэ, бороотой байх вэ гэдгээс бас их зүйл хамаарна. За тэгээд ер нь бол бас эрдэмтдийн талаас бол хит тарган ч юм уу, хит туранхай 18 нас хүрээгүй өндөр настан болон эсвэл эрүүл мэндийн талаас гарч болсон эрсдэл сэргийлэх үүднээс гэдэг скулцд оролцохоос татгалзахыг юм зөвлөмжүүд байдаг л да. Тэгэхээр ард иргэд маань энийг өөрөө хувийн бэлтгэлээ бол сайн мэдж байгаа учраас бол энэ тал дээр бол асуудалгүй аа зөвөр ковид цард хаал 19-ийн өвчний ард дээр зохион байгуулагдаж байгаа гэдгээр онцлог нэг зүйл нь хэдий өрхийн эрүүл мэндийн төв анхаарал шатны үйлчлэл хийгч таг яг гүлтийн цэг талбай дээр ихэд бол нийслэлийн эрүүл мэндийн газраас ийм эрүүл мэндээс зохион байгуулаад таны захын цэсэн дэх хүчил төрөгчийн хэмжээг хэмжих бүс ахс мэтэр байгаа. Тэгэхээр та бүхэн эргэж чөлөөтэй энийг хэмжээд энэ бол 90-с дээш бол юу учраас та бүхэн энэ дээр бол чөлөөтэй оролцох боломжийг нийслэлийн эрүүл мэндийн газар нийт гүлтийн чөлөөсөн зам талбай 5 цэгт нийслэлийн эрүүл мэндийн газрын харьяа 10 хэмнэлэг оролцоод энэ дээр 5 цэг дээр банк пункт ба энэ дээр та бүхэн үйлчлэх боломжтой. За дээр нь анагаах шинжилгээ хааны үндэснийх сургууль амжилт төгс 80 жилийн хойд дэмжиж байгаа ажлыг нэмээн энэ олон улсын марафон 2022-т идэвхтэй оролцсон нэг хөдөлгөөнд нэг хөдөлгөөнгүй өөрөлд нь багийг гаргаж байна. Дэмжлэг үзүүлж байгаа. Энэгээр бас онцлог байгаа. Та бүгд яг тухайн одоо маршрут гаргах маршруттер өөрөлдний байгууллагуудаас энэ хүн дараа хэлсэн зөвлөмжүүдийг авч тийм ингэж өөрчлөлтөх боломжтой. За тэгэхээр олон улсын гүйлт Улаанбаатар марафон анх 2014 оноос эхтэй. За тэгээд 7 дахь жилдээ болж байгаа. За энэ удаад мөн MC телевиз Улаанбаатар марафон 2022 олон улсын гүйлтийг 6 дахь жилдээ албаасны эрхтэйгээр 28-ны өдөр буюу бием гарагт шууд дамжуулан хүрэхээр бэлтгэл ажиллагаа хангаж байгааг дуулахад таатай байна. За мэдээж аливаа одоо спортын уралдаан тэмцээнд оролцоо бол маш чухал. Өөрө оролцсон, за өөрөөгээ за ялан дийлээд бас ялангуяа марафон дээр баринд орно гэдэг бол маш чухал том амжилт байдаг. Тэгээд иргэд бол мэдээж заавал нөгөө нэг өөрийнхөө биеийн чахалт үзүүлэл дарамттай байхад одоо дарамт илүү учруулж нэг хурдан гүүх бахардах ч юм уу шүрмсэн дотог гих мэдчлээ эрсдлээ сэргийлж одоо оролцох нь чухал. За тэгээ мэдээж оролцоо чухал. Тэгэхээр одоо нэг Улаанбаатар марафон жил жил болон ингээ хараад хахад одоо ялангуяа сүүлийн 19 онд бол одоо албан байгууллага ажхуйн нэгжүүд, хувь хүмүүс, найз нөхдүүд, клубүүд их оролцсон. Тэгэхээр энэ дээр бол мэдээж цахим дата сан архив үүсгэж байгаагаараа маш их онцлогтой. Танай хамт олонны зүгээс бас хэрхэн энэ үүнийг идэвхжүүлэх өөрөөсөө бас хэрхэн урайлж бас энэ марафонд оролцох вэ? Тий. Бид нар сая яг зохион байгуулалт нь оролцоол ирсэн чинь би бас нэлээд сайн мэдлэгтэй боллоо. Тэгээ өмнө нь бол би гүүж бас үзээгүй. Сакс тоглолт нь ууланд одоо өрдөг боловч те. Аа тэгээ нийт энэ нэг урдж байгаа 30,000 хүний чинь 27,500 км-тэй байдаг юм байна. Аа тэр 10 км 21-42-т бол мэрэгжлийн тамирчид гүйдэг. Тэгээ зохион байгуулалтын хувьд бол яг тухайн 28 өдрийн одоо тэр 10 цагаас нь бол мэрэгжлийн тамирт нь эхлээд дараанаасаа гараад явчин. За мэрэгтэн тамирт бол бид нар нөгөө пайзыг нь дүүргүүдээр дамжуулаад нийслэлийн бие тамирын газраа дамжуулаад олох чинь. Тэр үлдсэн энэ жил хүрээ бид нар 30,000 оролцсон гэх юм уу дахиад 27,000 нь одоо 5 км-тэй гүй. Тэгээ 5 км бол ингэж нэг тийм төрүүлж орж ирэх шаардлага байхгүй юу гэхээр тэр ер нь бол энэ марафоны олон улсын соёл нь тэр марафонд оролцсон гэдэг нь өөр аягүй чухал. Энэ өөрө хотын маш том соёл байдаг. Тэгээд Бостон марафон гэж байдаг, Нью-Йоркийн марафон гэж байдаг, Токио марафон гэж байдаг, Люксембургийн АНЖ марафон гэдэг ингэ байдаг. Тэр бол өөр юм их хотын юм том соёлыг харуулдаг юм байна. Тэгээд бид нар яг тэр нэг соёлд нь тийм нийцсэн бас байдлаар аль болох автоматжуултыг бид нар хийхийг хичээж байгаа. Одоо жишээлбэл бид нэг автоматжуулт юу вэ гэхээр байгуулгаар бүртэх боломж ингээ олгоцсон. Одоо жишээлбэл танаа телевиз одоо 100 ажилтнтай байлаа гэж бодоход 20 залуугаа оролцуулъя гэдэг өөрөө л гаргах юм бол заавчгүй 20 хүн өөртөө тухай бүрэн бүртгүүлээд байх шаардлагагүй танаа хүний нөөцөөс нөгөө оролцох залуучуудынхаа овог нэр регистр утасны дугаарыг нь бүглөөл онлайн шапон дээр бараа нэмэл явдаг шиг хүмүүсээ нэмэл явах болцоотой. Тэгээ бидний зүгээс бас байгууллагууд бас албан бичиг хөрвүүлж байгаа. Тэрний үе гэхээр байгууллагынхаа одоо залуучуудыг оролцуулаач ээ. За тэгээ 5 км-ийн гүйлтийн бүртгэлийн урамж нь 50,000 төгрөг байгаа. Бид нэр хайпи бол төлбөрийг хурааж авч нийслэл рүү улсын төсөлөө бид нэмжүүлэх үүрэгтэйгээр ажиллаж байгаа. Тэгэхээр
100 ажилтнтай байгууллага 20 ажилтнаа явуулна гэх юм бол хүний нөөцийн зохион байгуулалт, спорт хороо, тэр залуучуудын клубын зохион байгуулалт, тэр нэг 5,000 өрчгөн 20, 100,000 төгрөнгө байгууллаганд даачаач. Тэр нэг нэгдсэн хувцсны жигдрэлтээр бас анхаараач. Байгууллагын туугийг одоо бариад нэгдсэн жигдсэн одоо спорт юм байдаг юм бодлого хувцаа өмцөд ингээ гой гүгүчи гэдэг бид бүхэн уриалж байгаа. Тэгэхээр энэ өөрөө нөгөө хэдийгээр нэгж гүйж байгаа хүн болгон индивидуал хувь хүмүүс гүйж байгаа боловч энэ арга хэмжээ чи өөрөө нөгөө их хотын соёл нийтийн биеийн таймер одоо тэр эрүүл саруул дасгал хөдөлгөөнийг одоо уриалж байгаа ийм процесс. Тэгэхээр энэ өөрөө энэ дээр бол байгууллагууд бол нэлээд өндөр оролцоотой оролцооч гэдэг зүйлийг бид нар хаа уриалж байгаа. За мөн уулын авилтын клубүүд, за энэ спорт фитнес клубүүдээр одоо маш олон залуучууд хичээлж байгаа. Тэгэхээр энэ фитнес клубүүд бас их оролцооч гэж урьж байгаа. Сакс хөлбөн бөг волейболын баг тамирчдыг бас оролцооч гэж уриалж байгаа. Тэгэхээр энэ өөрөө бол тэр 5 км-ийн 90% гүйж байгаа бол хотын өнг тэгээ тэр өдөр ч нөгөө автомашингүй өдөр ингээ болно. Тэг бидний зүгээс бол аль болох амар хялбар бүртгүүлэх юм болцоог бүрдүүлэн ажиллаж байгаа. За мөн нэг гой зүйлийг бид нар нэмэлтээр хийж байгаа. Тэгээд нөгөө миний хувьд ч гэсэн нөгөө experience дуршлагын юу гэдэг үхээр хүн уулан гарахаар ингээ зураг авахулдаг. Тэг марафон гүйж байгаа хүмүүс нь зураг авахлах нь чухал байхгүй юу? Тэгэхээр яг нөгөө барианд болж ирж байгаа тэр гой акшн өөрийн хүн селфидээд ах хэцүү. Хин нэг хүн миний зургаа аваад надад өгөөрэй гэдэг хэцүү. Хүн болгоныг зургчин байлгаад ах хэцүү. Тэгэхээр манай залуучууд ямар хөгжүүлэлт хийсэн бэ гэхээр та хайпэ аппликейшнаар бүртгүүлэх юм бол бид нэр 5 км гүйж байгаа хүмүүст нэм бууж өгч чи. Бас адилхан хурд хэмждэг. Үн төлбөргүйгээр бид нэр тарааж өгнө. За тэр бууучаа зүйлсэн хүмүүс барианд ороод ирэнгүүт бид нар автоматар зургуудыг нь аваад тэгээ Наранбат хайпэ дээр өөрийн нэрдээ профайл үсгээр бүртгүүлсэн байх юм бол миний гүйж байгаа үеийн зургуудыг автоматар тэр аппликейшнлууд бид нар шидэд байгаа юм. Тэгэхээр ийм бас нэмэлт гүйжүүлэлтүүдийг бид нар хийж байгаа. Зөвөр ер нь бол энэ технологи бид нар Монголд анх удаа Монгол компани оруулж ирээд Монгол залуучууд хөгжүүлэлтийн нэгэ дурсаж байгаа. Мэдээж олон улсын дурслагаар бол нийт 100 ширхэг ийм RFID тагтай хүмүүсийн нэг 95-ыг нь бүрэн уншдаг, 5 нь ямар нэгэн байдлаар бас нэг уншигддгүй юм хөө тохиолдлууд байгаа. Тэгээ баг зэргийн алдаанууд бол гархал баг тий. Наранбат дээр зураг ирсэн чинь өөр хүний зураг хүрээд ирдэг ч гэдэг юм. Магадгүй тэгтээ бид нар бол нөгөө хичээж байгаа оролдож байгаа нийгмийн хариуцлагын үүднээс нийтийн биед хамгийн дэмжих зорилгоор тэгээ өөрсдийнхөө одоо 100 хөрөнгө оруулалтаар имэрхүү одоо гой зүйлсийг хийж байгаа. Тэгэхээр залуучуудыгаа бусад байгууллагуудыг өргөнөөр оролцож одоо таата сайхан гүүгэрээ гэж хэлж байгаа. За тэгэлгүй яах вэ? Тэгээ 5 дугаар сарын 28-ны өдөр нийслэл хотод автомашингийн өдөр одоо өглөөний 6 цагаас одоо автоцамын хөтөлбөрийг одоо хаана гэсэн мэдээлэлтэй байгаа. За эцсийн байдлаар ерөөхдөө хөтөлбөр болон цагийн мэдээллийг бид та бүхэндээ тун утгагүй хүргэх болно. За MC телевизийн зүгээс одоо марафоныг шууд дамжуулж байгаа учраас та бүхэн хэрвээ мэдээлэл за бүртгэл за хувийн бэлтгэл эрүүл мэндлээс хэрхэн өөрийгөө бэлтэх вэ гэдэг энэ чухал асуултууд нь хариулт авч хараахан амжаагүй үзэгч байгаа бол MC телевизийн гээд пэйж гоц руу ороод MC телевизийн уран бүтээлчдийн зүгээс марафонтой холбогдсон цуурхал мэдээлэл тодруулга ярилцлагуудыг үзэгч та бүхэн нөхөөд үзээрэй. За эндээс мөн мэдээлэл аваарай. За тэгэхээр марафоны гүйлтийн төрлүүдийг бол үзэгчтэй халтхан явчаад ярилцлагаараа. За 42 км 195 18-аас дээш нас, 21 км 95 метрт 18-аас 34, 35-аас 54, 55-аас дээш нас, 10 км 18-аас дээш нас, 5000 метрт 14-аас 17-наас 18-аас дээш нас, 1500 метрт хөгжлийн бэрхшээлтэй иргэд гэр бүлийн гүйлт гэсэн төрлүүд дээр Улаанбаатар марафоны одоо медалийн эзэд мэн тодорхой нь. За хамгийн гол нь марафонд өөрөө оролцсон гэдэг их хотын соёл, хувь хүний иргэний бас ухамсар соёл өөрөө оролцсон их байдаг. За тухайн өдөр бол ялангуяа одоо нэг оролцогчдын хооллолт сэтгэл зүй маш чухал асуудал байдаг. За урд өдөр нойроо бүтэ авах хэрэгтэй гэдэг ч юм уу. Хүн гүүхээр чинь нөгөө бүх булчин одоо нэг шаталт явагддаг учраас уурга маш их алдна гэх мэтчлэн яг хувь хүний ха эрүүл мэндийн тал дээр хоолоо хэрхэн зохицуулах вэ? Сэтгэл зүйг хэрхэн бэлтгэх вэ? Тэгэхээр та сая хэллээ шүү дээ. Ер нь бол нойр бол чухал. Бас бэлтгэл дасгал бол мэдээж хэд хондоо чухал ба дээр нь яг урд өдөр нь бол та сайн унтаж амрах хэрэгтэй. За тэгээд тохоо яг гүөх гэж байгаа өдөр хэрэгтэй. Бас энэ соёлын төв өргөнд хөлгөөрийг ашиглаад ховц солих цаг байгаа. Тэгэхээр иргэд маань эндээ бас ховцаа солиод ховцаа хадгалуулчаад гүөх боломжтой. Тэгээд
энэ тэнд хувцас солиодч гэдэг юм уу, тэ нэг бууж ирсэн нот хувцастайгаа зогсдогч гэдэг юм уу, эрүүлгийн талаас л бид нар бодоод энэ зүйл бас зохицуулт хийгээд энэ дэг штаб байгуулагдан соёлын төвөрөнд штаб байгуулчихсан эрүүлгийнтэй холбоотой бас явж уран бүтээлтэй холбоотой асуудлууд бол таавал штаб толгойдох боломжтой ийм зохицуултыг хийсэн байна. Тэгээд хоолтын хувьд бол мэдээж та ингээд гүйж байгаа тохиолдолд гүйж ирээд гинт одоо их ус уух ч юм уу тэр зүйл бол болохгүй учраас та бүх зам болгонд пункт болгонд ус цэвэр ус хараад тавьсан байгаа. Тэгээд эндээс баг багаар уухыг зөвлөж байна. Тэгээд иргэд бол аль болох энэ уралдаан маань сая нормал тарайл гэдэг нь энэ чинь бол ямар нэгэн уралдаан биш тийм марафон бүл хотын соёл гэдэг утгаас нь та бүхэн гэр бүлээрээ тийм үү хамт олноороо ирж энэ тэмцээн уралдааныг энэ оролцох нь өөрөө маш энэ тийм Улаанбаатар марафон олон улсын гүйлт гэдэг тэмцээн гол утга учир нь байгаа юм шүү тэгэл иргэдээ дахиж хэлмээр байна. Ер нь одоо энэ нөгөө марафоноос одоо хайбэйн апийнхан мэдээж нэлээд мэдлэг болж авлаа. За таны хувьд яг сая ярианаас нэлээд олон судалгаа хийсэн байна. Тэгэхээр ерөөхдөө одоо нөгөө дэлхийн томоохон хотуудад ялангуяа энэ нөгөө нэг ковидаас өмнө ч тий ерөөхдөө бас яг энгийн нэг сайхан цагт одоо улс их орноос хурцлчлах, аялал жуулчлал дагаад хөгжөх. За тэгээд нөгөө эдийн засгийн эрхлэлтэн тухайн улс орнд марафонор дамжиж орж ирдэг шүү дээ. Тэгэхээр дараа дараагийн удаа ерөөхдөө бас ерөнхийдөө төлөвлөгөөд танай компаниас ер нь юм спортын хэмжигдэхүүнтэй болон энэ томоохон арга хэмжээнд дээр энэ Монгол улсаас хурцлчлах тал дээр олон улсын арга хэмжээнд дээр ерөнхийдөө хэрэгжүүлж байгаа төлөвлөгөө ажил хэрэг юу байгаа вэ? Тий, бид нэр яг манай технологийн компани бид нэр нэг зүйлийг залуучуудаа бид нар ярьдаг. Тэрний үе гэхээр Монголын дэлхийд ихтэй адилхан болох чиг гэдэг. Бид нар iPhone 13 барьж, Tesla машин орж ирчээд байгаа юм. Гэтэл яг бусад олон салбарын технологи маань бас сайн хөгжиж амжиг байгаа. Ялангуяа энэ биеийн тамирын салбарын технологи автоматжуулалт өөрөө бас одоо хөгжил муутай байна. За мэдээж энэ хөгжиж байгаа асуу хөгжил муутай байгаа шалтгаан бол өөрөө одоо төсөв хөрөнгө мөнгөтэй холбоотой байнгын технологич өөр ингээд сайжир яваад байдаг. Тэгэхээр бидний зүгээс бодсон харсан зүйл юу вэ гэхээр за хувийн хвшлийн дээр бид нар оролцъё. За манай гол зах зээл харилцагч бол одоо бид нар энэ залуучуудын финтек төслүүдийг хэрэгжүүлж байгаа учраас энэ бол өөрөө одоо оюутан залуучууд руу чиглэсэн арга хэмжээг явуулдаг. Жишээл бид нар одоо оюутны сагсан мөнгөний шигшээ багийн одоо муусийн багийг бид нар ингээд спонсорлоод энэ жил бас төрүүлсэн байж байгаа. Тэгээд ялчгүй марафон бол бидний одоо хийх ёстой зүйл гэдэгт бид нар одоо сэтгэл 100% шулуудаад ингээд оролцоод ингээд явж байгаа. Зөвхөн энэ хурд хэмждэг матрацаас гадна маш олон төрлийн бас автоматжуулалтын зүйлүүд байж байгаа. Одоо жишээлбэл барианд орж иж байхад нөгөө финиш лайн камера ч гэдэг юм уу те хин урдаа орж ирсэн. Одоо нэг олимпийн гүйлт болонгууд гар хөлн урдаа, толгой урдаа байдаг ч гэдэг тэрийг бид нар хэмждэг байх хэрэгтэй, автоматжуулах хэрэгтэй. За тэгээд марафон нь өөрөө олон улсын марафон. Бид нар олон улсын илүү олон тамирчид Монголд ирж оролцдог. Цайс цааштай энэ одоо дэлхийд бол энэ төв азтай алдартай марафон болохын тулд энэ өөрөө дэлхийн стандарттай нийцсэн байх хэрэгтэй. Тэгэхээр энэ жил бол бидний хувьд бол туршлага хөндлөсөн ийм жил байх болно. Одоо хит холын зай марафон гүйлтийн холбоо бас бидэртээ маш найрсгаар одоо хамтран ажиллая гэдэг хэлээд байгаа. Та нар маш гоё зүйл хийж шүү. Одоо эн чинь л ус агаар шиг хэрэгтэй байсан. Хэдүүлэн марафон нэг ч одоо дараа дараагийн олон марафон сүлээгдэж шүү гэд. Тэгэхээр бас орон нутгийн аймагуд дээр болон за Монгол улсын их сургуулийн одоо 75 жилийн ойн уралдаач гэдэг юм иймэрхүү зүйлүүдээр бид нар ажиллаад хамтраад явах болно. Тэг бидний хувьд юм чи өөрөө шин зүйл учраас бид нар үнийг одоо дуршин сайжруулна. За нэгэнт бид нар энэ салбарт бас үүрэг ролтойгоор зохицох байр суртаагаар оролцоод эхлэх юм бол дэлхийд дээр ямар ямар шинэ технологиуд цаашдаа гарч ирж байгаа түүнийг байлуулахд бид нар байнгын нэвтрүүлж Монгол тамирчдын энэ одоо технологи автоматжуултыг хэрэгждэг байдлыг бид нар дэлхийн стандартын хэмжээнд тэнцүү хэмжээнд бид нар хөгжүүлж чадсанараа бид нар өөрсдөө аялцуулалтын хувьд олон улсаас бид нар бас зуулчин татж оролцуулах за манай тамирчдээ өөрсдөө бас одоо олон улсын тэмцээн уралдаанд очиод оролцоход тэнд Монголдо тэр технологиг ужаа бид нар хэрэглээ үтсэн байх юм бол тэнд очиод амжилт гарах магадлал ихтэй ч гэдэг юм уу. Ийм байдлаар төлөвлөж байна. За тэгэлгүй яг хаа тэгээд одоо ерөөхдөө энэ томоохон марафон олон улсын тэмцээнээр нөгөө хэмжигдэхүүнтэй спортод ялангуяа нөгөө
үзэг цааснаас одоо ерөөхдөө яванда татгалцдаг болно. Тэгээ мэдээж энэ олон улсын жишээд нийцсэн одоо ямар нэг автоматжуулсан тохиолдолд эргээ бичлэгээ үзэхэд махан гарахгүй гэх мэт ч олон давуу талыг авчирдаг байгаа. Тэгээд ялангуяа одоо нөгөө энэ ковид гэдэг ерөөхдөө бас нөгөө сургуулийн хүүхдүүд нилээн бас ингээд амарсан хичээл нь тэгээд хөдөлгөөний ерөөхдөө дутагдал их байна. Тэгэхээр нөгөө манай монголчуудын нэг юм бас нэг жоохон юм буруу ойлголт байдаг гэх юм уу. За гинт одоо марафонор гинт гүүгээд би одоо нэг ядарч нэг тэдэл хаяатхыг гэдэг ч юм уу. За хөдөлгөөний дутаглаас сэргийлэнгээд нэг дор ингээд нэг бахан хөдөлгөө хийчихэнгүүтэй хоол ундаа зохицуулахгүй байгаад өө би турахгүй наастай болохгүй байна. Ерөөсөө болиё гэж шантардаг ч юм уу. Тэнгүүд нөгөө жахаад огцомжийн нэмдэг ч юм уу. Энэ тал дээр ерөнхийдөө та бас иргэддээ хэрхэн заавар зөвлөх үү? Ялангуяа бага насны хүмүүстээс аваад гэр бүлийн гүйлтэндээ гэр бүлээр оролцдог шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ жилийн үед бас нэлээд онцлог зүйлүүд байна л та сая та захаас танилээ. Ялангуяа өнөөдөр 2022-ын 5 сар гэхэд нийслэлийн хэмжээнд бага насны хүүхдийн томоогийн өнөөдөр амбулаторын үйлчлэгийн хувь 11.7 яг даваа гаргийн байдлаар иймэрхүү байна. Томоо томоос 40 өнөөдөр дэгдэлт нь алаг цаг Монгол улсын хэмжээнд намдаагүй байгаа. Энэ дэр та бүхэн хүлрэлийн чанартай манай эцэг ялангуяа залуу эцэг эхчүүд хүүхдүүдийн овцлол дээр их анхаарал болгоомж алддаг. Одоо хагпэмнийм гарагт лагер гараад овцсон нэмэг овцлолтой ч гэдэм нь хүлрэгөөд хүлэрсэн овцсон солидгүй ч гэдэм нь энэ зүйлүүд бас их зүйл байна. Чухал гарах ийм зүйлүүд байгаад байна. За дээр нь та юу юм гэхээр ерөөсөө гүүхийн өмнө болоод гүүгээд ирсний дараа би энэ жингээ үзэх гэд чинь байрлуулсан байгаа. Энэ чухал юм байна. 5,000 10,000 гүүхэр чинь хувь хүний өөрөө л тэр жингээ үзэх нь хариуцлага асуудал. 1 кг жин алдсан бол 1 литр ус уу. Гэхдээ 1 дор уу гэсэн үг биш шүү дээ. Иймэрхүү ерөн зөвлөмжүүд байгаа. За дээр нь мэдээж сая нормал гэж хэлээ. Зорчих хэсгээ аюулгүй байдлын үүднээс автомашиныг чөлөөлж байгаа. Тэнд зорчих автомашин бол нийслэлийн төвийн төсөлөмж хэв журмын гих мэтчлэн ийм автомашинууд номер дугаараар оролцсон. А дээр нь иргэд гэр бүл болонгуйо баг насны хүмүүстэй оролцож байгаа иргэд маань дугуйнаас болгоомжтой те баг насны хүмүүстэй болгоомжтой. Дээр нь 2019 оны бодвол энэ жил онцлог нь 2022 онд цахилгаан дугуйны хэрэглээ Улаанбаатар хотод их байгаа. Тэгэхээр энэ дээр бас бид нар хязгаарлах боломжгүй учраас ард иргэд маань нэг ч дуу гарахгүй учраас мэддэхгүй учраас энэ дээр бас иргэд маань болгоомжтой ингээд нэг алтарч унаач гэдэг юм уу шаардлаа юу би гар шалбарлаа л гэхэд нөгөө эмгийн тусламж маань хаа байна л гэдэг. Үндс нь биний төрөний хэлсэн 5 пункт бол хөдөлгөөн гүцээг байна. Цохотрын талбай одоо юуны соёсын улзар сахуй эдийн засгийн сургууль Чингис юуны имарт гэх мэтчлэн тэгээд энэ хөдөлгөөн гүцээгүүдийн хооронд хөдөлгөөт нийслэлийн төрөний тусламжийн автомашин маань үйлчлэх учраас иргэд маань энэ дээр бол хөдөлгөөний тусламж үйлчлэгээр бид нар тэр дор нь хөрвөх боломжтой. За дээр нь хоол ундны хувьд бол мэдээж бид нар хөнгөө хоол идэх цаашгүй шаардлагатай. Одоо өнөөдөр энд хамаагүй зүйл ярих гэсэнтэй эрт илрүүлэг гэдэг Монгол улсын хэмжээнд энэ ард иргэдийн өөрийгөө харьцангуй эрүүл гэж бодоод явж байгаа бүх насны иргэдийг энэ өрсөлдөх эрт илрүүлэг үүсгэх тамруулж байгаа маш чухал зүйл байхгүй. Энэ маань өөрөө тэр болцшгүй тийм халдвартад халдвар бас өвчнөөс өөрийгөө тийм үү? Сэргийг өрсөн сэргийлэх эрт илрүүлэг гэдэг утгатай. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд энийг бол бас энэ ковид зар тахлын дараа цаг байгуулж байгаа маш чухал юм байна. Тэгэхээр ард иргэд маань эндээ бас болж игэл өнөөгөө та амрагдсан чухал юм шүү. Баг насны хувьд бол би түрүүнд хэлсэн. Баг насны хүмүүсийг бол аль болох хит дааруулахгүй хөдөрсөн бол хөдсөн солиод ч гэдэг юм. Яг марафонтой холбоотой зөвлөмжүүдний тухайн өдрийн цаг агаараас хамаарат бас нөхцөл байдал өөр болох учраас ард иргэд маань гэр бүлийн гүйлттэй эрүүл бүлт гэдэг бодож хооллолтоо тохируулж мэдээж гүйлтийн замд бол явуулын бизнес газруудад бол байшуулсан байна. Энэ бол бас чухал юм зүйл байна. Ер нь бол эрүүл ах уу, эрүүл мэндэл бас бүх талаас шийдэд өчөж байгаа. Ялангуяа одоо нэг цагийн төрөгөнд ихэд хувцсалах цаг байна гэдэг чинь одоо тухайн хүүхэд маш тав тухтай орчныг бүрдүүлж өгч байгаа гэсэн үг шүү дээ. Тийм, иргэд маань аюу хэчлэх хүүхэд ялангуяа богино цаанд бүх гэж байгаа гэдэг нь яг 10 цаг цаяг намтар байлаа шүү дээ. Мэргэжлийн тамирчид маань гараас гарч байгаа учраас нэг дор 20,000 30,000 сохой талбай цуглах учраас бүгд л үүсдэг байхгүй тийм учраас та яг хэдэн хилэмтэд хүүхэд гэж байгаа өөрөө бодоо зохицуулаад цагаа зохицуулаад ирвэл энэ арга хэмжээ маань бас илүү тийм. Гол нь ямар арга хэмжээ зохион байгуулахад нийслэлийн бүх одоо хайгаатлаг спортын газар, эрүүл мэндийн газар бүх л байгууллагууд энэ татагдаа оролцож өөрийн энэ чиг бүрхтээ ажиллаж байгаа. Тийм учраас энэ дээр нөгөө нийтийн дэгж ороо, эрүүл мэндийн хог хүнээс шалтгаалж асуудлууд нь өөрөө нутгийн соёлтой юм гэж хэлдэг шиг энэ зүйлээр оролцсон. Одоо би энд бол сая өнөөдөр нэвтрүүлэгт олзуурхаа сууж байна л да. Энэ
нөгөө ийм ангуулаа цахим гэсэн чи өвөө үжээ бүр бидний өнөөдрийн марафон гүйлт маань цахим болцсон. Би бүр цааш цааштай энийг эрүүл мэндийнхаа бас нэг цахим үзүүлэлт юм хууцыг бас оруулчих. Тэгвэл иргэн өөрөө тийм үү? Эрүүл мэндийнхаа талаар өөрөө ядчих хэдэн сарын хэдэн ямар нөгөө ковид алдар авсан гэдэг юм уу? Дараа дараа жил бол бас энийг тусгачихад бол ер бүх юм маань цахимжих ийм сайхан боломж байгаа юм байна. Тэгээд хад иргэд бол энэ хүнжлийн арга хэмжээ бол маш өөр нэг цонцлог сайхан болж цагаан болж байгаа. Хөвгнийхээ зүгээс л баяртай байна. За тэгэлгүй яхаа тэгээд үзэгчтэй бас нэмэлт мэдээллийг дуулахад 10-21 км 95 м 42 км 195 м-ийн мэрэгжлийн тамирчид уралцдаг зайд гүйлтэд оролцогчдод чип болгож байгаа. За гүйсийн амжилтыг нь UB марафонцыг Hype байцгийн цахим бодсонд байршуулна. 5 км-ийн зайн гүйлтэд оролцогчдод Hype аппликейшнаар бүртгүүлсэн тохиолдолд чип авах боломжтой гэж байгаа. За тэгээд иргэд бол яг одоо миний сайн хэлсэн UB марафонцыг Hype байцэг имэн гэдэг энэ аппликейшнаар орж бүртгэлээ захимаар хийх нь байна. За заавал биеэр одоо хороо дургуу дээр очиод байх шаардлагагүй. Нэмэлт мэдээллийг мөн энэ цахим хаяг руугаа одоо мессеж илгээж бас авч авах боломжтой. Тэгээд илүү бас нөгөө цахим хэрэглээний соёлыг нэвтрүүлсэн Улаанбаатар марафоны үед цаашдаа илүү гоё өргөжн гэсэн итгэл найдвартай. Сая яг том алдаагаа хилдэгчлэн би бас төргөн бодоо суулжлаа. За тухайн өдөр өглөө яг зүрхний пульс даралтаа үзүүлсэн тамирчин маань жингээ үзүүллээ. Буцаа гүгөөд ирэхэд одоо ямар байх вэ? Одоо хэр ургаштаасан байх уу? Жингээр тасагдсан байх нь гих мэдчлэн яг эрүүл мэндийн хууцудаа бас илүү нэг хайпэйдэ нэвтрүүлээд өгөх юм бол илүү яг гадны шиг болох нь. За магадгүй яг олон улсад тийм жишгтэй байдаг. Томоохон тэмцээн оролдоод ч юм уу альваа нэг одоо спортод зориулсан музей дээр тэнд нөгөө яг гоё дурсгалтай болон зураг авах боллоо. Эргээгээ дараас нь тухайн хүний мэйлэр нөгөө нэг төр фото зургийн ирдэг гэдэг ч юм уу. Магадгүй одоо гадны олон улсын марафон, Улаанбаатар марафон дээр дэлхийн алдартай тамирчид ирж оролцсон тохиолдолд ингийн сонирхож хүүхдэд иргэд мэн зураг авах боллоо. Тэр хүний мэйлэр нь тэр зураг нь очдог байх гэсэн олон олон шинэ юм гоё соёлоод нэвтрэх байх. Тэгээд мэдээж яг энд одоо зориглоод орсон танай хамт олон бас чин сэтгэлээсээ баярласан илэр хэлмээр байна. Баярлаа. Тэгээд Улаанбаатар марафоны өнөөдрийн яг нөө сэдв мэн болохоор ер нь өргөн хүрээнд яригдчих байлаа. За тэгээд бид болол нийтийн тээвэр болон цагдаагийн байгууллагаас сочид урсан хараахан гис ирж амжсангу. За мэдээж Улаанбаатар марафон 28-нд болох учраас дараа дараагийн одоо яг тэр ац замын хөдөлгөөн болон нийтийн тээвэр хэрхэн явах уу, за замын хөдөлгөөн хэрхэн зохицуулах уу гэсэн мэдээллийг бол бид холбогдох байгууллагууд албаны мэрэгчлэнүүдтэй ярилцаад үзэгч тавхандаа дараа дараагийн одоо эфирээр бас цувралаар 28-наас өмнө мэдээлэл бүрэн өгч дуусгахыг гэсэн одоо ийм зорилттой байна. За тэгээд ерөнхийдөө нэвтрүүлгийн маань ярилцах хугацаа өндөрлөж байна. Зочдын хувьд бас иргэд болон за тэгээд яг гүйлт спортоор хичээлдэг гүйлт сонирхогчдод хандаж байна. Өгчлөмөр. Тий, хад иргэд бол аль болох энэ марафон тэмцээнд гэр бүлээрээ хамт олноор бидэнд хэлстэй. Өргөн хүрээнд оролцоорой. За тэгээд бас мэдээж энэ яг гүйлтийн зам талбайд оршиж байгаа орхон байрлаж байгаа зах хөдөлгөөний төвүүдийг бас хязгаарлах нийслэлийн цаг дараагийн захимж ахиад бас гарах гэж байгаа. Энэ маань та битгий бохомдороо таны аюулгүй байдал тийм үү? Таны тэр өдрийн нэг өдрийг гэр бүлтэйгээ хамт олонтойгоо гүгчэн зориулж энэ аюулгүй байдлыг хангаж байгаа юм шүү. Тэгээд аль болох би чөлөөтэй өөрийнхөө өмсч тийм үү татсан хувцас ялангуяа готол бол олох асуудал их гардаг. Жилийн жилдэл гарч байгаа. Тийм учраас энэ дээрээ та бүхэн ирээд энэ марафон тэмцээнд гэр бүлээрээ хамт олоноор оролцоорой гэж уриалж байна. Тийә би ч бас төгөл урайлах хэлнэ. Яг нь ер нь 2 жил ковид боллоо. За тэгээ энэ жилийн үед бол манай хой төрчин дантай урд төрш хилээ хаалттай дотоод ковид алдсан. Тэгээл хавар их бослох цуглаан гарлаа. Юмны үнд орж ийн эдийн засаг таагүй байна гэл нэг юм зургтраад нийгэм бол нэг тийм жоохон онцгүй мэдээ ихтэй л хавар байлаа шүү дээ. Тэгэд миний хувийн бодлоор бол манай байгууллага юу гэж бодож байгаа хэрэг нэг хотын залуучууд нэг өдөр нэг юм гоё баярлаасай тий. Тэртээ тэргүй бид нар энэ төвхтөө он жилүүдийг даваал туулн өнгөрн тий. Тэгээ энэ дэр залуучуудын нэг манлайлал нь төвчлэнэ. Тэгэхээр ийм нэг юм хотын иргэдтэй хоттоо нэг юм оо төрүүн бас хэлж байгаа орон дулаан цаг ирж байгаа гэдэг үг тий. Тэгээ орон дулаан цаг ирж байгаа нэг юм арай нэг гоё өдөр байгаасаа тий хотын ард иргэд нэг нар жаргалтай нэг өдөр байгаасаа гэж бодож байгаа. Тэгээд тэр өдөр нь бидний чадан ядан одоо оролцооны одоо үр нөлөөгөөр энэ марафон нэг гоё болосоо гэж бодож байгаа юм. За тэгэхээр энэ өөрөө
өрөн дулаан хотын залуучууд хотын иргэдэд нэг юм одоо хотын гоё соёл гоё мэдрэмжийг түгэж байгаа энэ арга хэмжээн дээр иргэн та иргэн залуу та та өрийгөө одоо одоо мундаг удирдахч манлайлагч нийгмийн идэвхтэй жимд явдаг бусдад нөлөөлөгч гэж л одоо бодож байгаа бол тэр одоо нөлөөлөлөө бусдаа үзүүлээд хотын залуучуудыг хураалаад найз нөхдөд дагуулад баг хамт олноро марафон дээрээ ирж оролцороо гэдгийг одоо хураалье. Тэгээд түрүү хэлсэн 5 км бол 30,000 хүн уралдах юм бол болцоо байхгүй. Тэгээд манай миний өөрт байсан айц бол манай бас ажилчдаас ингээд нэг юм тандалт хийхээр гүйж чадахгүй бахарчих байх гэдэг юм уу ингээд нэг юм бодол байгаад байлээ. Тэгэхээр гүйж гэсэн урт чинь ингээд хүн битүү байх учраас тэр бол нэг юм шогшох тэгээ жоохон ядарсан үедээ амрах алхах юм юм болцоотой байгаа учраас та бүгд одоо өргөнөөр ирж оролцоорой. Тэгээ энэ жил бол одоо бодол төлөвлөгөө мөрөөдөлж явахтай зорилго бол энэ өмнөх тэр 6 жилд оролцож байсанаас илүү тий одоо түүхэнд хамгийн олон хүн оролцсон рекордыг бас хийчээсэй гэсэн юм бодол байгаа. Тэгээд залуучууд байгаа хотын иргэдэгэ идэвхтэй оролцоорой гэж хүлээе. За баярлалаа. Тэгээд Улаанбаатар марафон 2022 олон улсын гүйлтийг ерөнхий зохион байгуулагчид нийслэлийн засаг даргын хамгийн газар, нийслэлийн бие нэр спортын газар хамтран ажиллаж байгаа. Мэдээж нийслэлийн эрүүл мэндийн газар, за Hype Application, за мөн ивент төгч хамтрагч байгууллагууд, за мөн нийслэлийн спорт хороодууд маш идэвхтэй ингээ хамтран оролцож байгаа. За тэгээд Улаанбаатар марафон яг энэ марафоныг зохион байгуулалт хүн бүхэн одоо бие сэтгэлээ чиглэн маш идэвхтэй арын албанд бүхэл бүтэн томоохон баг ажиллаж байдаг. Тэгээд MC Lizzy зүгээс бас 6 дахь жилдээ шууд дамжуулан тухайн өдөр үзэгч таахын хэрвээ одоо гүйлтэнд оролцох боломжгүй ч юм уу цэнгэрлэгцээ үзээ сууж байгаа хүмүүсээ бас спортер амьсгал нэг өдрийг өнгөрүүлээрэ. За мөн боломжтой бол найз нөхдөг аж ахуй нэгж байгууллага хаан толонтойгоо гэр бүлийнхэнтэй хамтдаа спортоор одоо амьсгалж тухайн бием гаргийг 28-ны өдөр автомашины хөдөлгөөнгүй за автомашина одоо цогцол дээрээ тавиад та бүхэн одоо явнаар магадгүй үндсний хуцараач гойж болно. Ингээд нэгэн өдрийг гэр бүлээрээ спортоор амьсгалан нэгэн сайхан хөгжилтэй өдрийг дурсамж дөрөнгө өнгөрүүлэхийг уриалж байна. За тэгээ Улаанбаатар марафоны дэлгэрэнгүй мэдээллийг авах юм бол та бүхэн UB Marathon-ыг Hype-ыг эмээ аппликейшнээс аваарай. За мөн нэмэлт мэдээллийг нийслэлийн бие нэр спортын газартаа холбогдож болно. MC-ийн пэйжээс бас авч болно. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Үзэгч та бүхэн эрүүл мэндийг сайн сайхан бүхнийг хүсье.